Монгол хүн дураараа дуу хийж байна. Дуугаа чи хүлээж бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуулаж байна. Дууг нь чи сонсож бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуу хийж байна. Дуугаа чи хүлээж бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуулаж байна. Дууг нь чи сонсож бай. Тархин доторх бодлоо базаад нэг сэдэв рүү чиглүүлж тасралтгүй аяа тавьсаар үгээ бичээ дуугаа эхлүүлж 4 минутын дотор хайр сэтгэл хагацал зовлон дуулна. Хараалын үгсийг харамгүй гам бүхээс нэгнээ муулна. Уушигныхан багт авчаар амьсгаагаа зөв зохицуулж урамтайхан гэгчин жаг хөгжмийг хажуудан орлуулж дууг ингэж би бэлдэн дуугаа өөрөө би бичнэ. Дууг ингээд түнд хүргэн дуугаараа бүхнийг бид хэлнэ. Муулах нэг нь муулж байг, сайлах нэг нь сайлж байг. Санаа чинь хүрэхгүй бол хүртлэн тиймээ дуулна. Hey, сагсурч явбал бусдын адил буруу газраа ойхгүй. Санаа бодох хүмүүс муулаж ярина, учир нь бид тогтоохгүй. Үзэл бодлоо дууснаас ямар хүн амьтан муулсан биш. Өөрсдийгөө магтаж старуудаа харьцуулсан биш. Хэр хэмжээгээ бид мэднэ, хэний сэтгэгээгүй бид сэднэ. Санаж явахад болж бүтнэ, өөрсдийгөө та нар хичээ. Дуу дуртай Монгол хүн дураараа дуу хийж байна. Дуугаа чи хүлээж бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуулаж байна. Дууг нь чи сонсож бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуу хийж байна. Дуугаа чи хүлээж бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуулаж байна. Дууг нь чи сонсож бай. Танд дууга дуулжсан чадахгүйг нь муулжсан танд гүдэ зэрэг хүртэл өмнө даггуулжсан одоо намайг хаар өргөж хэдэн сар хотоцон цаг хугацааг дурсаар олон жилийн өмнө яг 7 жилийн өмнө дотор хэдэн бацааны төгөлгийн өмнө могж гэдэг хамтлаг ата нарыг амлаг сонсогчдод аль сонин сонин дугаар хаалгаар бондоосон баяр тусан бүлөөсөн мурлуусан олон бүлээсэн ихэлсэн тэгсэн үст болоо өөрийгөө үг гайн дээр өргөжлүүлж ирсэн бодож багш хэмээрээ таалагдсан бол тань дээр 5 минут өгцөн танд эзэгсэн хамаагүй юм одоо нэгэнтээ дөрвсөн бомбонуудыг хүргэсэн нам бүхэл нийгэмд удаашгүй дөрвсөн баяр гүний зовлон яг бүхлээрээ багтана бас тэр бодол бүх тагтар бүгд магтана дэлхий би дууг минь бүх мартаараа амдууд минь дуудаагүй бол нэг хэн ч биш байлаа дуртай зүйлээ гэж гэж бүгд ангаалаа чадвар байгаа дууснараа үгнийг миний мэрэгжил чамайг сонсдог бол яг наа чиг тэгж дороос биш дээрээ чим дуугаараа тэтгэн тасыг шүлгээрээ итгэн сэтгэлээ бас сэтгэлээ бүхнээ зориулдаг дуу бүртээ бид дуугаад хан жижиг нааш намайг хэн гэдэг вэ гэвэл тэд биднээс асуу нэг биш мянган нүрээс байх юм мэддэг хүмүүс одоо сонссон байх нь. Дуу дуртай Монгол хүн дураараа дуу хийж байна. Дуугаа чи хүлээж бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуулаж байна. Дууг нь чи сонсож бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуу хийж байна. Дуугаа чи хүлээж бай. Дуу дуртай Монгол хүн дураараа дуулаж байна. Дууг нь чи сонсож бай. Дуугаа дуулах та нийгэм урагшаа жаргал дүүрэн дуудагдах нэр дурсагдах цолоо дарпан замыг эрэлдүүлэн чи намайг хөтлөн дагуулж би чиний мөнхийн дагуулж чин сэтгэлийн нууцыг өндөгчийн бурхан бид дагуу үзэл минь бодол минь үргэлж дуутай минь холбоотой өглөг дуулах тавилантай төрсөн үнэхээр чамтай холбоотой өчүүхэн минь авьяасыг өнөрөө чи үнэлсэндээ өртөө чинь учирсан юудаа харамсалтай өгсөндөө. Дуулах замыг урагшаа жаргал дүүрэн дуудагдах нэр дурсагдах цол дарпан замыг эрэлтүүлнэ. Чи намайг хөтлөн дагуул би чиний мөнхийн дагуул чи сэтгэлийн нууцыг хөндөг чи бурхан минь дагуу үзэл минь бодол минь үргэлж дуугартай минь холбоотой өгдөг дуулах тавилантай төрсөн тул чамтай холбоотой өчүүхэн минь авьяасыг өндрөөр чи үнэлсэндээ өртөө чинь учирсан та юундааш би харамсалтай..